Жасан байна уу? Өнөөдөр өөрийгөө өрөвдөх өвчин гэдэг сэдвээр ярив. За энэ өөрийгөө өрөвдөх өвчин болвол хижээч ярихгүй мөрөөдөл биелүүлэх шидэтлэхүр гэдэг энэ номон дээр бичигдэж орсон нэг агуулга юм байна. Хүн хэдий мэрэгэн боловч эхлэхгүй л мэдгүй. За ийм үг байдаг. За тэрийн шиг юм байна шүү дээ. Өөрийгөө өрөвднө гэдэг болвол бас нэг тохирлын эмгэх юм байна гэдгийг ойлгосон. За энэ ямар эмгэх гэх юм болвол өөрийгөө өрөвдөж хоромчаар тайвшруулдаг хүмүүс байдаг юм байна. Жишээлх юм бол өөрийгөө хэтэрхээ их хөөрхийлдэг. Би маш их сэтгэлийн дарамттай байна. Би маш их стресстэй байна. Миний эрүүл мэндийн байдал сайн биш. За ингээд цааш нь би мэдлэг боловсруулахгүй. Миний гэр бүлийн нөхцөл байдал сайн биш. Тэгээ ер нь болвол баргал сайн сайхан зүйл байхгүй. Өөрөө болвол хамгийн хүнд нөхцөл байдалд байж байгаа юм шиг. Дээшээ харвал тэнгэр хол, доор газар хат. За ингэж ярддаг, хэлдэг, сэтгэдэг хүмүүс маш олон байна. За энийг болвол өөрийгөө өрөвдөх эмгэх гэж байгаа юм. Тэгэхээр энэ өөрийгөө өрөвдөх нь бол нэг буруу биш. Тэг байж болох ч үйл. Гисэн ч гэсэн яах вэ гэдэг жирэг хоёр асуудал эндээс үүснэ тахай. Нэгдүгээр нь болвол энэ нөхцөл байдал дотроос гарах хүсэл сонирхол байхгүй. Өөрөөр хэлэх юм бол бууж өгсөн, сэтгэлж хөрсөн, горь тасарсан. За ийм байдалд өөрийгөө аваач хийж байгаа юм. За хоёрдугаар нь болвол энэ өөрийгөө өрөвдөх сэтгэлжийн байдал нь явсаар байгаад хохирогчийн дүрд тоглох гэдэг. За ийм сэтгэлжийн үжигдэл болж хувирдаг. За ийм нэг шин нэр том юм. Мэдээж сонсч ирсэн хүмүүс олон байх. Хохирогчийн дүрд тоглоно гэж. Өөрийгөө хохирогч гэж үздэг. Би гэр бүлийн хохирогч, нийгмийн хохирогч. За ер нь л бүх нөхцөл байдлаар өөрөө хохирж яадаг. Өрөвдөлтэй. За эндээс юу үүсэх вэ гэдэг би хохирогч учраас намайг хохируулсан ийм тал, ийм нөхцөл байдал байдаг гэсэн. Тэгвэл буруу нь тэд нарын гэсэн. Бүх буруугийг гадны хүчнжүүлээ сайж яадаг. Өөрөөсөө биш. За ийм нөхцөл байдалд орсон хүн болвол яах вэ гэдэг. Өөрөө ямар ч идэвхтэй үйл хийхгүй. За энэ бүр жан тул болоод төлөвшчихдэг. Бүр гэм биш, зам болчихдог. Бүх зүйлийг үлдээж ирэг. Өөрөөсөө биш. Буруугийг бусдаас хайдаг. Тэгээ өөрөө үргэлж хохирсон юм шиг. За зарим нөхцөл байдалд ор мэдээж хохирсон байж болно. Гарцаа байхгүй. Жишээлх юм бол хүчрхийлэлд орсон гэдэг ч юм. Гэмт хэргийн жолоос болсон гэдэг ч юм. Гэтэл үнэнхөө өөрөө ингэж хохироогүй мөртлөө бүр хэтрүүлээд хорчсон юм шиг ингэж насан турш гоншин явдаг. Буруугийн бусад тогтдог. За ийм байдалтай хүмүүс байдаг юм байна. За энэ хүмүүсийн зам болвол хаагц, гэрэл нутарсан. Ирээдүйгүй болсон. За тэгэхээр ийм хоёр байдлаас гарах хамгийн ухаалаг аргыг энэ дээр хэлсэн байж байгаа. За энэ мөрөөдөл биелүүлэх шидэтлэх үр дээр. Тэр нь юу гэх юм бол өөрийгөө өрөвдөх биш. Хохирогчийн дүр тоглох биш. Харин яах вэ гэдэг өөрийгөө энэрх ёстой. Өрөвдөхөөс гадна энэрх гэдэг шинэ ойлголт гарч ирж байна л да. Тэгэхээр хэрвээ зөв өөрийгөө энэрж хайрлаж чадах юм бол бас энэ нөхцөл байдлаас гарах. Өөрийн чинь ирээдүйн нэг. Өөрөөр хэлэх юм бол мөрөөдөлчин биелэх бас нэгэн шидэтлэх үрийг олж авч ийн гэсэн. За тэгвэл энэ номон дээр энэ талаар ингэж бичсэн байна. Хүн жолон бэрхшээлтэй тулгарх үед гаднаас ирэх тайтгарлыг бусаа дотроосоо гарч ирэх зовлонд хандах нь илүү байдаг. Би буруугүй. Надад хэцүү байсан. Ингээсээр аргагүй дурсан гэдэг бодлоод анхандаа сэтгэлийн зөөлөн дэр юм шиг санагддаг. Гэвч тэр дэрийг хэтэрхээ удаан дэрлэх юм бол сэтгэлийн хар хөшиг болж хувирдгаа гэж. Тэгэхээр эхлээд өөрөө чинь тайвшруулдаг тийм тааламжтай жөөлөн сайхан дэр байсан. Гэвч энийг удаан дэрлэх юм бол сэтгэлийн хар хөшиг болж хувирдгаа гэж. Тэгээд энэ хөшиг нь болохтой жирэг цонхоор тусах гэрлийг хаагаад хар дарсан амьдрал дуусшгүй үргэлжилж бүх сайн сайханд хүйтэн сүудэр тусгадгаа гэж бичсэн байна. Тэгэхээр өөрийгөө өрөвдөн гэдэг нь бол ийм аимшигтай гэсэн. Эхлээд бол зөөлөн дэр шиг өөрөө чинь тайвшруулж ирсэн.
Гэтэл удаан дэрлэх юм бол хатуу хар дэр болоод хар хөшиг болоод гэрлийг хаагаад өөртөө чинь хүйтэн сүдэр тусгадаг гэсэн ийм санаа юм байна. Тэгвэл энд 3 нэр томьёо гарч ирж байгаа юм л да. Нэгдүгээр нь ултай жирэг өөрийгөө өрөвдөх гэж үе. Хоёрдугаард нь ултай жирэг хохирогчийн дүр тоглоно гэж үе. Гуравдугаард нь тэгвэл өөрийгөө инэрж хайрлана гэдэг нь ямар ч үртэй. За энийг маш товчхон авч үзье. За өөрийгөө өрөвдөнө гэдэг нь болвол би л ховь тавлан муутай, аз муутай. Надад л хамгийн хүнд тусдаг. Өвдсөн ч, алдсан ч, асуудал үүссэн ч. Ер нь бүх юм л надад хүнд тусдаг гэсэн ийм ойлголт. Яахлаар надад ингэж хүнд тусдаг юм гэж. Тэгж ярьдаг хүмүүс олон байдаг. За энийг хэлж байна. Жовлонгийн өөдрөг хитрхээ их төвлөрүүлээд. Өрөвдөлтөө томруулаад. Хүчээр жижигрүүлдэг. За энэ нь ямар онцлогтой юм бэ гэх юм болвол нэгдүгээрд бол энэ зовлон шаналлаа хитрхээ их томруулна. За бас ярьдаг нь штэ. Өвчин даатгах хүмүүс гэдэг. Нэг жижигхэн одоо бэртэл гэмтэл авдаг ч юм уу, ханиа том өрддөг ч юм уу. Тэгэх юм бол одоо яолоод ээрэд. Маш хүнд байдалд орчихсон юм шиг зовлогонд амруулж яадаг. Тийм хүмүүс байж идэг. За энийг хэлж байна. Тэгээд өөрийгөө маш сул дорой. Аз муутай юм шиг харагдуулах гэж хичээн. Тэгээд өөрийгөө бусдад маш их харж бол. Тэд нар баян чинэлэг байна. Би ядууд харж байгаа байна гэдэг ч юм уу. Тэд нар алган тушаал ахсан, сайн ажил төрөлд орсон гэдэг ч юм уу. Би болохгүй байна гэдэг ч юм уу. Тэгээ хамгийн гол асуудал юу гэхтэй жирэг. Асуудлыг шийтгэхээсээ илүү гомдол энэ дээр нь төвлөрнө. Зовлонгод орчихно. Тэгээ нэг хэсэг нь бол мэдээж хохирчийн дүр тоглож явах. Гэтэл нөгөө хэсэг нь бол бүр чин үннээсэн. Яагаад дандаа би юм байдг юм бэ гэж тэгж бодно. Тэгээд бүр өөрийгөө үнэмшчихсэн. Өөр хүн л болж ин бүтчин сайн сайхан юм шиг өөрөө ерөөсөн болохгүй бүтггүй байгаа юм шиг. Жишээлх юм бол шалгалтанд унчлааг бодъё. Тэгэх юм болвол би болвол ерөөсөн ухаасан бүр тийм хэр хэмжээ байхгүй. Тэнцгүй тодорхой байсан. Бусад хүмүүс бол азтай. Би дандаа л юм байдаг. Тэгэж бодно. За энэ болвол өөрийгөө өрөвдөж гин. Өрөвдүүлж. Тэр эннээсээ гарахаасаа илүү эндээ өөрийгөө живүүлж гай. Усан дунчсан хүн байна. Уснаас гарах аргыг бодох хэрэгтэй шүү дээ. Тэгээ цаашаа урсаад живээд явах юм болвол амьсаа алдна. За энэнтэй адилхан. За тэгвэл эннийхэн эсрэг. За бас маш ойролцоо ойлголт байдаг. Тэр нь юу ихтэй жирэг? Өөрийгөө инэрх гэдэг үзэгдэл. Өөртөө инэрлэлтэй хамт гэсэн үг. Жишээлх юм бол би том алдаа гаргачихсан. Хүн учраас алдахгүй хүн гэж байхгүй шүү дээ. Алдчихл таар. Тийм учраас би өөрийгөө өршөөж харин эндээсээ гарах нь цуглаа гэж бодож байгаа юм бол өөрийгөө энержи гэсэн үг. Алдаж болно. Унж болно. Энийг хүлээн зөвшөөрсөн тийм эрхтэй гэж үчсэн. Ингэж өөрийгөө зөвтгөж байгаа. Нэгсэндээ өөрийгөө энерж хайрч гэсэн. Харин эндээсээ гарна гэсэн ийм ухамсар бас өөрөнд байж байгаа байхгүй юу? Энэ нь бол өөрийгөө энержи гэсэн үг. За өөрийгөө энерх нь ямар онцлогтой вэ гэх юм бол өөрийнхөө зовлонгийг, өвдөлтийг хүлээн зөвшөөрнө. Өөрийгөө гутаад доромжлохгүй, доорд өчгүй. Өөрийнхөө алдаа дутагдлыг бол огт нуухгүй. Гэсэн ч гэсэн томруулахгүй, хэтрүүлэхгүй. Би ганчаараа юм биш. Хинч байсан. Хүн болгон ийм гэсэн ийм ойлголттой. Тэгээд тайвширсныхаа дараалалд юу их вэ? Яаж эндээс мултрах уу гэдгэн эрүүл ухаанаар бодож шийдвэр гаргах ийм чадвартай байх хэлж байгаа. Жишээлх юм бол саяын жишээ шалгалтанд унчлаа. Өөрийгөө энердэг хүн болвол шалгалтанд дунсан. За энэ маш их хүнд хэцүү байна. Би энийг хүлээж авчихъя. Гэсэн ч гэсэн энэ миний үн цэнийг бууруулж чадахгүй. Эргэж сайн тавтлах хийгээд дахиж үжиндээ гэсэн ийм сэтгэл зүйн байдалтай байж байгаа. За энийг болтож ирэг өөрийгөө энерх гэж байгаа юм. Хамгийн гол нь зовлонгоо үгээсэхгүй. Гэсэн ч гэсэн өөрийгөө няцаахгүй. Эргэж босох боломжийг өгдөг. За энэгээрээ болтож ирэг өөрийгөө өрөвдөхөөс ялгаатай. За өөрийгөө өрөвдөн гэдэг нь бол чааш нь өрөвсөд гүнжээрээд буруу зүгргээ явах юм бол хохирогчийн дүрд тоглох гэдэг үгдэл бол. Тэгэхээр хохирогчийн сэтгэлгээ гэж юу юм? Миний амьдралыг бусад хүмүүс, нөхцөл байдал, шудраг босч үйсэл удирдах байдаг гэж тэгж боддог. Ийм нөхцөл байдалд би
юу ч хийгээд тус нэмэр болохгүй гэж ингэж бууж гсэн байдлыг хэлж байгаа юм. За энэ болвол зөвхөн нэг цагийн бодол биш. Бүр цан толб болоод хувирчсан байдаг. Хамгийн амжилт. За бүр ертөнцийг харах арга нүдэн шил болоод хувирчсан байдаг. Өөрөөр хэлбэл тийм үжилтэй хүн гэсэн үг. За ямар онцлогтой байх вэ гэдэг зэрэг дандаа гаднаас буруугаа хайна. Өөрийн сонголт хариуцлагыг бараг олж харахгүй. Өөрийгөө байнга хохирогч гэж хардаг. Өөрчлөлт хийхин оронд шалтгаан тоочно. Би яагч чадахгүй. Яагч аргагүй гэсэн ийм байр суурийг хатуу барьна. Жишээлх юм бол Монгол үгэнд байдаг төмөр нудрахтай гэж. Өөрөөр хэлэх юм бол төрийн өдөөс юу ч хийгээд нэмэргүй гэсэн. За энэ бол бас ард түмнэ хохирогчийн сэтгэлгээ гэсэн. Хэрвээ үнэхээр шудраг бус төр догчсон юм бол төрийн төмөр нудрагыг ч гэсэн өөрчлөх талд нь асуудлыг ярьж болно. Жишээлх юм бол саяын шалгалтанд унсан жишээгээр хохирогч сэтгэлгээтэй хүн бол яах вэ гэдэг зэрэг шалгалтыг хатуу гаргасан гэдэг ч юм уу. Шудраг бус дүгнсэн гэдэг ч юм уу. Ийм байдлаар асуудал хандна. Тийм учраас надад ямар ч арга байхгүй. Би дахиж буцаад ичнээн их үжиж хараад дахиж шалгуулсан ч гэсэн нэмэр байхгүй. Тэгж явах гэсэн. За тэгвэл довчхондоо саяын хэлсэн энэ 3 ойлголт ямар онцлогтой, ямар ялгаатай байна уу гэх юм бол өөрийгөө өрөвдөн гэдэг нь зовлон, өвдөлт. За энэ дээр нь төвлөрнө. Сэтгэл дотроо би маш их жовж байна. Тэгж байна гэл. Тэгээ энэний үр дүнд юу өсөх вэ? Ямар ч хүч чадал байхгүй. Хүч мөхсөн байдалтай. Зөвхөн одоо гомдлох, гуншихнах тийм л амьдралтай байна. За хоёрдугаард нь өөрийгөө энерги гэдэг нь болвол ойлголт болоод дотоод дэмжлэг дээр төвлөрнө. Зовлон дээр биш. Ойлгох гэж хичээнэ. Тэгэд өөрийгөө дотроосоо дэмжинэ гэсэн үг. За ингээд сэтгэл дотроо надад маш хүнд байна. Гэсэн ч гэсэн би өөрдөө хүмүүнлэг инэрэнгүй ханднаа гэсэн ийм үг өөртөө хэлнэ. За энэхээ үр дүнд яах вэ? Мэдээж тайвширна, сэргэн, тэгээд урагшлах хүч болно. За тэгвэл хохирогчийн сэтгэлгээ гэдэг нь болвол хяналтаан алдсан гэдэг сэтгэлгээ төвн болно. Би контрол хийж чадахгүй. Би захирч чадахгүй. Яг гэвэл надаас болоогүй учраас. Би дандаа хохирдог. Энэний шалтгаан болвол бусдын буруу гэж тэгж өөртөө хэлнэ. За энэний үр дүнд юу өрөх вэ гэдэг зэрэг хариуцлагаас мултарна. Тэгээд өсөлт хөгжил гэсэн юм байхгүй. Зогсно. Ийм л байдал төрнө. Хэрвээ өөрийн буруутайг уламжлах юм бол тэрийг засаж жалруулаад сайжруулах талд нь бодно шүү дээ. Гэтэл өөрөө хохирогч бусад хүмүүс намайг хохирогоод байна. Би ерөөсөө ямар ч арга байхгүй. Юу хийгээч нэмэргүй гэж бодох юм бол цаашаа өсөлт хөгжилт байхгүй. Нэг ясандаа хариуцлагаас мултарж ийн гэсэн үг. Хаад нэг жишээ татъя. Яг энэ 3 нөхцөл доор. За өөрийн чинь найз өөрийн чинь урихгүйгээр орхиод нэг арга хэмжээнд явчихсан байна. За өөрийгөө өрөвддөг хүн болвол энэ нөхцөл доор намайг хинч тоодохгүй би л ганцаараа үлддэг гэж тэгэж гомдол. За харин өөрийгөө инэрдэг хүн болвол яах вэ? Энэ надад үнэхээр эвгүй байна. Би гомдож байна. Гэсэн ч гэсэн дараагийн удаа ийм байдалд орохгүй төлөө ямар нэгэн арга хэмжээ авах ёстой гэж бодож байгаа юм болвол энэ өөрийгөө инэрсэн тоочно. За харин хохирогчийн сэтгэлгээтэй хүн бол яах вэ гэдэг зэрэг хүмүүс угаасаа л намайг ашиглаад хайдаг. Надад хэжээч шудраг хандж байгааг. Би ийм л хувь тавилантай хүн гэсэн. Тэгж өөрөө хохирсон болж хувьд ятагаа эвлэрээд дуусдаг. Бусад хүмүүс өөрийн хохируулсан байх нь байна шүү дээ. Ашаал дуусаад. За ийм ялгаатай. Жишээлбэл гэр бүлдэж гэсэн ялгаа байхгүй. Би л энэ гэр бүлийн хамгийн хүнд ачаагийг үүрдэг. Хамгийн их зовлоомос явж байгаа хүн гэж тэгж ойлгодог. Тэгээд хохирогчийн сэтгэлгээ дээр нь үйлчлээд эхэлнэ. Эднэр болтой зэрэг бүгд өөрсдийнхөө ам хувийг хичээгээд өөрсдийнхөө сайн сайхны төлөө намайг жил осолж надаар хамаг ажилла хийлгүүлж намайг шуулж хамаг муу мухагаа миний дээр тоогч. Эннээс болоод би
ийм сэтгэлийн дарамттай, стресстэй, өвчин эмхэхтэй, ядуу тарчиг ийм амьдралтай байна гэдэг ч юм уу. Энэнтэй сууснаар амьдрснаар миний амьдрал хохирсон гэдэг ч юм. Ингэж бодно. Энээс гарах арга зам ирсэн бодохгүй. Гэтэл өөрийнхөө энерги сэтгэлгээтэй хүн болвол мэдээж энэ хүнд байна. Амьдрал хүнд байна. Маршчуу байна. Зовж байна. Даадавшгүй байна. Гисэн ч гэсэн эндээс гарч чадна. Гэр бүлэрээ аж аргалтай сайн сайхан амьдралд хүрнэ гэд хичээх юм болвол арга чарга сөвөх юм болвол энэ байдал өөрчлөгдөнө. Ийм ялгаатай. За тэгвэл энэ гурван сэтгэлгэн дотор аль нь хамгийн аюултай юм бэ гэх юм болвол мэдээж хохирогчийн сэтгэлгээ нь хамгийн аюултай. Хохирогчийн сэтгэлгээ болж өгөх ганцхан хувь хүний асуудал биш. Гэр бүлийн бүр нийгэм улс үндэстнэр ийм сэтгэлгээтэй байх тохиолдол байж байгаа юм. Бүх муу муухай зүйл нийгмээс боллоо гэдэг. Нийгмээс болоод бид нар ядуу тарч амьдарч байна гэдэг юм. Улс төрийн намаас боллоо гэдэг юм. Чөөхөн хэдэн хулгайчууд хамаг баялагийг гартаа хийж гэлээ. Тэрнээс боллоо гэдэг юм. Мэдээж энэ болвол нэг хүчин зүйлүүд мөн гэсэн ч гэсэн 100% биш. Бид нар хичээж зүтгээд арга чарга сөвөд бас энэ нөхцөл байдлуудыг өөрчлөх боломжтой. Гэтэл оох тийм юм хийхгүй. Байн гомдлоод өөрийгөө хохирсон болгоод явж яадаг. Ийм сэтгэл бий бол маш их гажир авсан. Ав адилхан чагаагаар гажирчийн нөхцөл байдал доор байдаг улс үндэстнүүд байна. Гэтэл зарим нь хөгжөөд дэвшээд баян чинэлэг болж яхад зарим улс үндэст нь мөнхийн ядуу тарч жолон чөтгөртэй амьдарч байдаг. Тэгэхээр энэ сэтгэлгээтэй нь холбоотой гэсэн. Тэгжил ойлгох гэсэн арга байхгүй. За яагаад хохирогчийн сэтгэлгээ хамгийн аюултай вэ гэдэг жирэг. Өөрийн чинь төр жуурын энэ нэг толгой дотор чинь орж ирсэн бодол. Өөрийн чинь зан тул болж бүрддэг. Тэгээд ертөнцийг харах үжилчин болоод төлөвшөж. Бүх юмыг өөрөө хохирсон, тэр хүн хончсон, мончсон гэдэг ийм ойлголттой болчихсон байдаг. Ийм хүн чинь яг хөхтэй жирэг өөрөө хариуцлагаас болторчихно. Тэгээ энэ дахин давтагдана. За энэ дахин давтагдаж болно. Хамгийн гол асуудал чинь өөрөө хариуцлагаас мултардаг. Асуудал ерөөсөө өөрийнхөө талаас авч үжидэггүй бол. Ингээд өөрийгөө аврахын оронд өөрийгөө төгжиж байгаа юм. Өөрийгөө шоронд хийж. Сэтгэлийг. Тийм учраас өөрийгөө өрөвдөх биш. Бүр хохирогчийн дуртай болох биш. Хамгийн сайн болтой жирэг. Өөрийгөө энэрдэг байх. Энэ нь бид нарын гаргасан. Нэг л үгээр хэлэх юм бол өөрийгөө өрөвднө гэдэг нь өөрийгөө хөөрхийлээд би бол өрөвдөлттэй амтлал гэж яраа суух хэлж байгаа юм. Харин өөрийгөө энэрнэ гэх юм бол хүн болгонд ийм байдал, ийм нөхцөл байдал үүснэ. Ганцхан би биш. Хамгийн гол нь эндээс яаж гарах уу гэдэг боддог юм байна. Харин хохирогчийн сэтгэлгээ бол бүх юмыг өөрөөсөө биш гаднаас би ямар ч буруу байхгүй. Би өнөөдөр жовлонтой хөндөгцсөн байна. Гэсэн ч гэсэн энэ ерөөсөө надаас огт болоо. Гадны хүчнээ нь л. Тийм учраас би юу ч өөрчилж чадахгүй. Ийм л хувь тавилантай гэж бодно. Энэ нь хамгийн амжилттай. Өөрийгөө энэрнэ гэдэг нь бол сул дээр байж байгаа биш. Өөрийгөө өмгөлж хамгаалж байгаа явдлаас биш. Хариуцлагаас ус мултарж байгаа юм биш. Харин юу вэ гэдэг жирэг. Би өөрийгөө энэрч хайрлана. Гэхдээ зухдахгүй. Үнэн бодит байдлаас, нөхцөл байдлаас зухдъя гэж оролдохгүй. Энэ бол хамгийн сул. Тэгжээс сая эндээс гарах болж чад. Энэ ном дээр хэлсэн шиг мөрөөдөл биелэхэд ойрхон бол. За тэгээд дээрэс нь өөрийгөө өрөвдөх болоод энэ хоёр ялгааг бас дахин давтаа хэлж байгаа юм. Энэ хоёр маш ойрхон нэг зүйл юм шиг хүмүүс андуурж идэг. Гэтэл биш та. Шал өөр. Би маш хичүү байгаа учраас юу ч хийж чадахгүй гэж бодож байгаа юм бол энэ өөрийгөө өрөвж гэсэн. Харин би маш их ядарч байна. Ядар туйлдсан байна. Тийм учраас өнөөдөр амрыг маргааш дахиад үргэлжлүүлье гэж бодож байгаа юм бол өөрийгөө энержи гэсэн. За тэгвэл энэ хижээч оройтхгүй мөрөөдөл биелүүлэх шийдэл дээр ингэж бичсэн байна. Өөрийгөө өрөвдөх нь өнгөрсөндөө амьдарч үлдэхийг зөвтгдөг. Харин өөртөө энэрэнгүй хандах нь ирээдүй рүү халахах итгэл дотоод тайвшралыг бий болгодог. Яг энэ ялгаа л таныг зовлонгийг аргадах биш. Харин зовлонгоос эдгэрлийн зам руу хөтлөнө гэж бичсэн байна. За бас
та жовж байсан байж болно. Гэхдээ тэр шарах таныг тодорхойлохгүй. Хэрвээ та дотроо надад хичүү байсан. Гэхдээ би энэ бүхнээс хүчтэй гэж хэлж чадах юм бол та тэр зовлонгийн урсгалд автах биш. Түүнийг туулж гарах жав бүтөөж эхэлж гинэ гэсэн үг юм а гэж энэ хижээч оройтхгүй мөрөөдөл биелүүлэх шидэтлхүүр дээр бичсэн. За тийм учраас өөрийгөө өрөвдөхөөс татгалзнаа гэдэг нь хатуу сэтгэл юусэн биш. Харин юу вэ гэх юм бол өөрийгөө эдгэх хамгийн гүнзгий хайр юм а гэж бичсэн байна. За өнөөдрийн ярьсныг товч дүгнэх юм бол хижээч оройтхгүй мөрөөдөл биелүүлэх шидэтлхүрд орсон нэгэн чухал агуулга. Өөрийгөө өрөвдөх эмгэг өвчнөө талаар ярьсан. Тэгэхээр 3 ойлголт байдаг юм байна. Нэг нь бол өөрийгөө өрөвдөх. 2 нь бол хохирчийн сэтгэлг. 3 нь бол өөрийгөө энэрх. За энэ бол маш төстэй ойлголт мөртлөө дотроо маш том ялгаатай. Энэ ялгаагийг олоод энэ сэтгэлгээр сэтгэж чадах юм бол хинэ ч гэсэн мөрөөдөл биелэх болж чад. Өөрийгөө өрөвдөх биш. Өөрийгөө энэрх ёстой. Хохирчийн сэтгэлгэнд тоглох хэрэггүй. Тэр өөрийн чинь зан төлөв ертөнцийг харах үжил болоод төлөвчсөн байж болж шүү. За тэрнээс яаж гарах вэ гэдэг аргыг энэ дээр бичсэн сая ярьж тайлбарласан. За анхаарал авсан та бүхэнд маш их баярлалаа.